Улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр нийгмийн даатгалын шимтгэлийг эх онд 2 хувиар нэмэхгүй байх шийдвэрийг гаргалаа. Өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг баталлаа. Эрдэнэс 57,072 хугацааны ногдол ашгийг 2019 онд иргэдэд олгох чиглэлийг өглөө. Эх оны сонгуулиас өмнө сонгогчдын хаягийн бүртгэлтэй холбоотой асуудлыг цэцгэлэх талаар хэлэлцлээ. Эдгээр болон бусад мэдээллийг хүрэхээр бэлтгэлээ. Эх оны төсвийн тухай хуульд тавьсан ерөнхийлөгчийн хоргийг улсын хурал хэсэгчлэн хүлээж авлаа. За тодорхойлбол 2020 оны 1-р сарын 1-ээс нийгмийн даатгалын шимтгэлийг 2 хувиар нэмэгдүүлэх талаар Монгол улсын 2020 оны төсөв тусгасан байсан. За үүнд тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоргийг улсын хурлын чуулганы пүрэв гарагийн хуралдаанаар хилцэн хүлээж авахар шийдвэрлэлээ. За ингэснээр 2020 оноос ажил олгогчдын ажилтан нийгмийн даатгалын шимтгэл нэмж 2% төлөхгүй болж байна. Өнөөдөр нийгмийн даатгалын сан яагаад алдагдaltaй яваад байгаа? Өнөөдөр яагаад энэ тэтгэврийн даатгалын сан яагаад дандаа одоо авлагатай буюу хасахтай яваад байгаа юм бэ гэдэг асуудлыг бол ер нь маш сайн ойлгож энэ төрийн түвшиндөөч тэр ард иргэдийн дундч тэр энийг маш сайн ойлгох хэрэгтэй маа. 2015 онд хагас хөрөнгөлийн тогтолцоон шилжүүлэх ёстой. 2021 онд бүрэн хөрөнгөлийн тогтолцоон шилжих ёстой. Гэтэл одоо юу хагас бүрэн хөрөнгөлөлт битгийл тэтгэврийн даатгалын сан маань өнөөдөр одоо 10 гаруй их 80 төгрөгийн авлагатай ингэ явж байгаа. Тэгээ одоо тэтгэврийн даатгалын санд бол үлдэгдэл мөнгө гэж байхгүй шүү дээ. Тэтгэврийн даатгалын сан чи 95 оноос хойш өнөөдөр хүртэл явж ирэхдээ 24 жилийн хугацаанд тэтгэврийн даатгалын сан маань үндсэндээ бол хоосон явж ирсэн. Тэгээд энэ тэтгэврийн даатгалын санг мөнгөжүүлэх иргэдийн төлж байгаа одоо шимтгэл буюу нэрийн дансны одоо дансыг мөнгөжүүлэх асуудал бол ерөөсөө одоо болтол орхигдож ирсэн. Үеийн одоо сайдууд, үеийн засгийн газрууд энийг дандаа хайж ирсэн ийм одоо гашуун түүхтэй. Тэгэхээр энэ дээр бид одоо анхаарах цаг болсон. Үед бас нийгмийн даатгалын сан маш их одоо алдагдaltaй ямар ч одоо үйл ажиллагаа чадамжгүй болсон гэд маш их одоо яриад байгаа маа бас байдалж тиймгүүч байна. Одоо бол нийгмийн даатгалын сангийн үлдэгдэл харилцах юм бол хадгаламжийн үлдэгдэл бол 1.1 одоо их 80 төгрөг бол байна. За нийгмийн тэтгэврийн даатгалын сангийн одоо үлдэгдэл сүүлийн 2 жилдээ noloс валютай сантай хамтарч өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөр одоо хэрэгжүүлсэний үр дүнд бас нөхцөл байдал сайжирч бид 2 жилийн өмнө арилжааны банкнаас санхүүгийн сарын одоо хугацаатай их усаар авч тэтгэврийн тавьдаг байсан бол одоо бол өөрийнхөө орлогоор тэтгэврийн тавьдаг 2 сарын одоо нөөцтэй одоо болцсон. Хэрвээ цаашдаа энэ одоо хоргийг хүлээж аваад орлого одоо бууруулах юм бол бид нар тэгээд яг сарынхаа орлогоор сарынхаа тэтгэврийг одоо тавих юм л одоо нэлээд тийм шахуу байдал руу орох гээд байна. Монгол Улсын эдийн засагт хүндрэл үүсэж 2017 оноос олон улсын валютын сангийн өргөдөгсөн санхүүгийн хөтөлбөрт хамрагдсан. За энэ хүрээнд нийгмийн даатгалын шимтгэлийг үе шаттайгаар 5% нэмэгдүүлэх үүргийг хүлээсэн байдаг. За улсын их хурлын гишүүд цаашид нийгмийн даатгалын сангийн тогтолцоог шинжлэх шаардлагатайг хөндлөө. Юу сүүлийн жилүүдэд улсын их хурл харин төсөвт хандах хандлага нэлээд сайжирж, төсвийн сахилга сайжирж 17% хүрээд байсан төсвийн алдагдал 5.1% буурж парламентын хяналтгүй явж ирсэн дотор төлөгчдийн олон мөнгө, хөрөнгө мөнгө, зээл тусламжууд парламентын хяналтанд орж ирж их сайжирсан л гэж бодож байгаа. Би бол нийгмийн даатгалын шимтгэлийг одоо цаашдаа 2% нэмэхийг бол бас эсэргүүцэж байгаа. Энэ бол амаргүй ажил олгогч ажиллагчдад хүн тусаж байгаа гэдгийг ойлгож байгаа. Магадгүй энийг нэмэгдүүлээ бид нар баталсан ч гэсэн цаашаа хэрэгжилтэн дээр очиход бол үнэхээр энэ хэмжээний орлого нийгмийн даатгалын санд орж ирэхгүй байх магадлалтай. Тийм учраас нийгмийн даатгалын шимтгэлийн 2%-ийг бол ерөнхийлөгчийн тавьж байгаа хоргийг хэсэгчлэн тавьсан энэ хоргийг бол хүлээж авах нь зүйтэй гэсэн юм бодолтой байгаа юм. За энэ оны төсвийн байдлаар гээд аваад үзэхэд нийтдээ нэг нийгмийн даатгалын санд улсын төсвөөс бол 600 орчим тэрбум төгрөгийн алдагдлыг бол төсвөөс бол нөхж өгч байгаа. За тэгэхээр би ер нь бол зарчмын хувьд бол нийгмийн даатгалын сан дээр бид нар энэ тогтолцооны болоод том бодлогын эрс шинжилэл өөрчлөлтийг бол хийх зайлшгүй шаардлага бол байна гэж хараад байгаа. Аль болох нийгмийн даатгалын санг одоо санхүүжилтийн олон их усртэй болгох тодорхой төсөв болоо татаасаар бол санхүүжүүлэхгүй байх өөрөө нийгмийн даатгалын сан маань өөрөө аваад явах энэ нөхцөл байдлыг бол бид нар тодорхой хэцүү орчны хүрээнд бол бий болгож тодорхой санхүүжилтийн их усруудыг бол бүрдүүлэх зайлшгүй шаардлага бол байна гэж. Тогтолцооны хувьд ер нь бид нар цаашдаа хувийн тэтгэврийн сангийн асуудлыг хууль эрх зүйн хувьд зохицуулж өгөх цаг нь ирсэн байна. Хувийн тэтгэврийн асуудал, энэ сангийн асуудлыг зохицуулж өгөх юм бол цаашаа гэрэл гээгээ бол харагдаад байна.
хүн болгоны нэр дээр данс нээчин. Тэгээ мөнгөний өгөөж нь хэрхэн хуримтлагдж байгааг өөрсдөө утаснасаа хүртэл хянах бололцоотой болж шít. Өнөөдөр зүгээр нэг энгийн тооцоол хийгээд үзэхэд л сар болгон 30 мянган төгрөг төлөөд буюу одоо нийгмийн даатгалын дээр хувийн тэтгэврийн санд мөнгө төлөлөө гэхэд 30 жилийн дараа гэж тооцоход 1.5 сая төгрөгийн тэтгэвэр авах бололцоо байна шүү дээ. Тэгээ Монгол хүний дундаж насалтай харьцуулаад үзэхэд бол 60 сая төгрөг үлдэн шүү. Монгол улсын ерөнхийлөгчөөс эх оны төсвийн тухай хуультай холбоотойгоор 4 асуудлыг хөндөж хориг тавснаас улсын их хурл ийхүү нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой хоргийг хүлээн авч шийдвэрлэлээ. За харин эх оноос 2022 он хүртэл дамжин хэрэгжих 1.4 их 80 төгрөгийн өртөг бүхий 386 барилга үйл ажиллагаанд тавьсан хоргийг хүлээж авсангүй. За мөн ирээдүйн сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд бүхэлдэн тавьсан ерөнхийлөгчийн хоргийг гишүүдийн олонх дэмжсэнгүй. За түүнчлэн өмгөөллийн тухай хууль тавьсан ерөнхийлөгчийн хоргийг гишүүд хүлээж авахыг дэмжсэнгүй. Хэвлэл мэдээлэх нийгмийг үнэн зөв мэдээлэлээр хангах соён гэгээрүүлэх үүрэгтэй. За энэ үүргээ гүйцэтгэхэд хэвлэлийнхэнд чанартай үндэсний контентууд чадварлаг уран бүтээлчд тэдний бүтээлийг дэмжсэн шудраг үнэлэмж дутагдaltaй байсан юм. За үүнийг шийдвэрлэх өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг улсын их хурлаар хэлэлцэн батллаа. За энэ хуульд төрөөс Монгол контентыг дэмжих, өргөн нэвтрүүлгийн үйлчлэгээ үзүүлэгч телевизүүдийн контентыг дамжуулах, олон сувгийн үйлчлэгээ эрхлэгчид орлогын тодорхой хувийг хуваалцах, өргөн нэвтрүүлгийн тусгай зөвшөөрлийг тендер шалгаруулах журмаар олгох зэрэг чухал асуудлуудыг хүндсэн юм а. Манай мэдээлэл технологийн салбарт бас түүхэн өдөр тогоож байна. Бид нар бас эргэцүүн аактгүй манай салбар олон жил явсан. Тэгээд энэ өргөн нэвтрүүлгийн хууль маань 16 онд өргөн баригдсанаас хойш 3 жилийн дараа өнөөдөр бас эцэслэн манай хууль тогтоох дэд байгуул маань сойрхон батллаа. Телевизийн салбарт бол маш том ахиц дэвшээд маш том түшиг тулгуур болж байгаа гэж бид нар харж байгаа. За энэ хуулийн 2 дугаар зүйл бол телевизүүд 2 зүйлээс санхүүжхээр тусгасан байж байгаа. Тэгээ энэ тусгаж байгаа юу нь одоо эргээд үзэгчдэд бол ямар зүйлээр одоо хариу барих вэ гэхлээр үзэгчд бол Монгол контент, Монгол хүний identity гэж юу юм, Монгол хүүхдүүд Монгол контентоо үзэж өсөх, Монгол хүмүүсийн дархлаа юунд оршихын, үндэсний соёл уламжлал, ёс заншил гэж юу юм гэдэг бидний өнөөдөр арилжааны телевизүүдийн маш өндөр өртөгтэй босдог энэ контентуудыг бид нар босгохын төлөө одоо энэ хуулийг баталж гэнэ гэж харж байгаа. Тийм болохоор эцсийн дүндээ бол энэ хууль батлагдсанаар хамгийн эцсийн мэлээр үзэгчд бол маш их сэтгэл хангалуун байх. 5 жилийн дараа бид нар дэлхийн давцанд өрсөлдөх тэр контентуудыг телевизүүд бүтээх тийм ирээдүйг бид нар харж энэ хуулийн төсөлд гар бие оролцсон байж байгаа. Хэмжээний телевизүүд үүсээд 30 гаруй жил 30 жил болж байна. За энэ хугацаанд бол одоо ийм бие даасан хууль байгаагүй маа. За хоёр дахь нь бол олон сувгийн дамжуулах үйлчлэгээ эрхлэгчд гэж байдаг. За эдгээрийн харилцааг зохицуулж өгч байгаа юм хууль байгаа. За 3 дугаарт нь гол нь одоо өргөн нэвтрүүлгийн телевизүүдийн нэвтрүүлгийг дэмжих үүднээс сан байгуулах тухай асуудал шийдэгдсэн. За сан бол гол нь энэ үндэсний томоохон контентуудыг одоо дэмжих зорилгоор одоо байгаа. За дөрөвдөх нь бол өргөн нэвтрүүлгийн телевиз болон олон сувгийн үйлчлэгээ эрхлэгчдийн үйл ажиллагааг ил тод болгох чиглэлтэй юм байна. Улсын хурлаас ийхүү анх удаа өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг батлан гаргалаа. За хууль батлагдсанаар телевизүүдийн соён гэгээрүүлэх, Монгол контентын бүтээлүүдийн үйлдвэрлэл нэмэгдэх, за чанаржих, хэвлэл мэдээллийн байгууллагуудын хараат бус бие даасан байдал бэхжих боломж нэгдэж байна. За хууль 2020 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлнэ. Эрдэнэс таван толгой компани 1072 хувьцаа эзэмшигч 2.5 сая иргэнд ногдол ашиг хуваарлах асуудлыг улсын хурлын өргөдлийн байнгын хорооны хуралдаан дээр хөндлөө. За Эрдэнэс таван толгой компанид хувьцааны 85.2% засгийн газар 14.7% иргэд. За 0.5% үндэсний аж ахуйн нэгжүүд эзэмшдэг. За тус компани 2010 онд байгуулагдсан. За 2016 оноос ашигтай ажиллаж эхэлсэн байна. За тодруулбал 2016 онд 32.8 тэрбум төгрөг, 2017 онд 460 гаруй тэрбум төгрөг, 2018 онд 807 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан байна. За иргэдэд ногдох нэгж хувьцааг 25 төгрөгтэй тэнцэхээр компани төлөөдөө удирдах зөвлөлөөс шийдвэрлэжээ. За энэ нь 1072 хувьцааг бүтэн эзэмшиж байгаа иргэнд 27 мянган төгрөг ногдно гэсэн үг юм. За гэтэл уг ногдол ашигыг 2018 онд яагаад хуваарлахгүй талаар гишүүд тодрууллаа. Иргэд нь энэ 27 мянган төгрөгийг авах юм уу авахгүй юм уу? Ногдол ашигыг би бас ярьж байгаа энэ гишүүдтэй бол санал нэг байгаад байна. Хувьцаа эзэмшиж байгаа бол тэрнийхээ ногдлог ашиг авч эхлэхгүй бол энэ иргэдийн итгэл алдрын шүү.
Яагаад гэвэл энэ 5 толгой компани маань том болоод бүр цаашдаа дахиад нэмэгдэл хувьсаа гаргана. Нэмэгдэл хувьсаа гаргахдаа өнөөдөр итгэхгүй байгаа хүн яаж та нарын хувьсаа худалж авах юм бэ? 85% бол хамаагүй одоо хөрөнгө оруулалтанд гэж засгийн газар шийдвэр гаргасан байж болно. Би бол засгийн газар шийдвэр гаргахдаа 85%-тойгоо холбоотой захиран зарцуулалттай холбоотой асуудлаа би засгийн газар ярьсан болов уу гэж бодож байна. 14.5%-тай холбоотой иргэдийн хувьцаа ногдлоо шиг бол иргэдрүүгээл явах ёстой. 2018 оны 807 тэрбум төгрөгийн ашигаас 55.4 тэрбум төгрөгийг хуваарлахаар тухайн үеийн санхүүгийн тооцоо юу мөнгөн гүйлгээ гарсан байгаа. За ногдол ашигыг бол олго гэдэг чиглэлийг бол бас засгийн газраас бол чиглэл өгөөд иргэдийн 14.7%-тай асуудал төр бол ноцолдож болохгүй. Энийг бол бас өгөх ёстой гэдэг ийм чиглэл гарсан. За энэний дагуу бид өгөх ажлыг зохион байгуулах хүрээнд судалгаа явуулсан. За судалгаа явуулахад өнөөдөр 2 сая 511 мянган иргэдээс 710 мянган иргэн бүртгэл хамрагдаг байна. Тэгэхээр энэ бүртгэлийн асуудал бол нэлээд хүнд байдаг юм байлээ. Жигд зохион байгуулахгүй болдгоо. За энэ нэг том шалтгаан байна. За нөгөөх нь бол түрүү хэлсэн өнөөр хөрөнгө оруулалтынхаа асуудалд бол илүү анхаараач гэдэг энэ шийдвэр бол ингээд явж байгаа. Эрдэнэс 5 толгой компанид байгуулагдсан цагаас хойш 2018 оны эцэс хүртэл 192.2 сая метр куб хөрс хуултын ажил гүйцэтгэжээ. За 4592 сая тонн нүүрс олборлсон байна. За үүнээс зөвхөн 2018 онд 11 сая тонн нүүрс олборлож 13.1 сая тонн нүүрс борлуулсан тооцоо байна. За борлуулалтын хэмжээ өмнөх оны мөн үетэй харьцуулбал 68%-аар, цэвэр ашигын хэмжээ 75.2%-аар тус өсжээ. Эрдэнэс 5 толгой компани зүгээс цахимаар авсан санал асуулгад иргэдийн дийлэнх нь ногдол ашигыг төмөр замын бүтээн байгуулалтын ажилд зарцуулахыг зөвшөөрсөн гэдгийг компани удирдлагууд хэллээ. Харин уг бүтээн байгуулалтад оруулсан иргэдийн ногдол ашигыг хэрхэн тооцож байгаа талаар дараах хариулт өглөө. За иргэдийн болон төрийн ногдол ашиг 2018 оных бол 5 толгой төмөр зам болон 5 толгой гашуун сухад чиглэлийн төмөр замд зарцуулагдаад эхэлсэн байгаа. Бид нар анхны болон үргэлжлэх дунд хугацааны хөрөнгө оруулалтыг нь бол хийсэн. Жишээ нь 5 толгой гашуун сухад чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор өнөөдөр бид 1 тонн нүрсийг $32-оор тээвэрлэж байгаа. Энэ $8 болж буурах юм байна. Энэ хэмжээгээрээ зардал буурж, энэ хэмжээгээрээ бол ашиг өснө. Тэгэхээр энэ 807 төрийн 18 оны ашигтай холбоотой иргэдэд очих ногдол ашигтай холбоотой асуудлыг энэ ашигаар нөхөд явах бол боломжтой гэж эдийн засгийн хувьд бол харж байгаа. Тус компани хувьцаа эзэмшигчид 2018-д хуваарлах ёстой ногдол ашигыг нөхөн олгоход анхаарч ажиллах чиглэлийг засгийн газраас компани удирдлагуудад өмнө өгч байжээ. За энэ удаад үргэлжлэн байнгын хорооноос тодорхой арга хэмжээ авч ажиллахыг засгийн газарт чиглэл болголоо. Эрдэнэс 5 толгой хувьцаат компанийн хувьцаа эзэмшигчдэд ногдол ашиг хуваарлах иргэдийн өргөлийг хэлэлцээд улсын хурлын гишүүдээс гаргасан саналыг тусган тодорхой арга хэмжээ авч ажиллахыг Монгол Улсын засгийн газарт Эрдэнэс 5 толгой компанид байнгын хорооны хурлын тэмдэглэлээр чиглэл болгож байна. Эрдэнэс 5 толгой хувьцаат компанид хөрвүүлэн болгох ажлыг хувьцааг хөрвүүлэх ажлыг яаралтай эхлүүлж энэ талаарх мэдээллийг тайлгнах. Эрдэнэс 5 толгой хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн бүртгэлийн ажлыг эрчимжүүлэх. Компанийн тухай хууль заасны дагуу Эрдэнэс 5 толгой хувьцаат компани хувьцаа эзэмшигчдэд ногдол ашиг авах хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцож саналаа илэрхийлэх эрхийг хэрэгжүүлэхэд анхаарч ажиллах гэсэн ийм чиглэлүүдээр үүрэг болгож байна. За мөн байнгын хорооноос засгийн газарт Эрдэнэс 5 толгой компанийн нийт хувьцаа эзэмшигч иргэдэд 2019 оны цэвэр ашигаас ногдол ашигыг хуваарлах асуудлыг судалж шийдвэрлэх хувьцаа эзэмшигчдийн бүртгэлийн ажлыг эрчимжүүлэх зэрэг чиглэлийг үүрэг болголоо. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооноос улсын хурлын ээлж сонгуулийн бэлтгэл ажлын хүрээнд цоврал хилцүүлгүүдийг зохион байгуулахаар төлөвлөд байна. За үүний эхний хилцүүлгийг сонгогчдын нэрийн жагсаалтыг сонгогчийн оршин сууж байгаа хаягийн бүртгэлийн дагуу гаргахад тулгамдж байгаа асуудал хэдийн хүрээнд зохион байгуулсан юм а. За эх хонд Монгол Улсын их хурлын болон аймаг нийслэл сумдүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлж сонгуул болно. За сонгуульд бүрээр зөрчил маргаан дагуулдаг асуудлын нэг нь сонгогч иргэдийн хаягийн асуудал байдаг. За нэг хаяг дээр 30-аас 40 хүний давхар бүртгэж сонгуулийн үр дүнд нөлөөлөх зорилгоор цааны нүүдлийг бий болгодог байдлыг арилгах гарт шийдлийн талаар хилцүүлгийн үеэр хөндлөө.
За манай улс нийт 3.3 сая хүн амтаагаас 50.8% нэмэгдээ 49.2% нэрхтээ байна. За үүнээс 2019 оны 12 дугаар сарын 13-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд сонгуулийн эрх бүхий насны 2.1 сая иргэн байгаа. За үүнээс орон нутагт 1.1 сая иргэн, нийслэлд 977 мянга орчим иргэн байна. Гэхдээ сонгуулийн санал авах өдөр хүртэл хугацаанд за 18 нас хүрт сонгуул өгөх эрхтэй болох иргэдийн тоо болон нас барсан иргэдийн тоо, за иргэний хараалал өөрчлөсөн дээрх асуудлаар сонгогч иргэдийн тоонд өөрчлөлт орно. Хаягдчилтыг зөв хөгжүүлэх нь улс орны хөгжлийн асуудал. За манай улсад хаягдуулалтын асуудлыг орхигдуулж ирснээр төрийн болон бизнесийн үйлчилгээг иргэдэд түргэн шуурхай үзүүлэхэд хүндрэл үүсгэдэг. За 2013 онд хаягдуулалтын тухай хуулийг улсын хурлаас батлан гаргасан бол засгийн газраас 2013 онд 280 дугаар тогтоол, 2019 онд 325 дугаар тогтоолыг тус баталсан ч төрийн байгууллагуудын ажлын уялдаа холбоогүй байдлаас үүдэн хэрэгжилтийг 2021 он хүртэл хойшлуулжээ. За төрийн байгуулалтын байнгын хорооноос засгийн газар болон холбогдох байгууллагуудад сонгуулиас өмнө хаягджилттай холбоотой асуудлыг түргэн шуурхай шийдвэрлэж батлагдсан гарсан хууль тогтоолын хэрэгжилтийг хангаж ажиллах талаар чиглэлд тохиолдлоо. Улсын хурлын нийгмийн боловсрол шинжилгээ ухааны байнгын хороо эрүүл мэндийн яам хамтран бэлгийн замаар дамжих халдварт өвчин болон дохын халдвар тархалтын өнөөгийн байдал цаашаа давч хэрэгжүүлэх арга хэмжээ сэдвт хэлцүүлэхийг лав гаргах зохион байгууллаа. Эрүүл мэндийн яамны мэдээлэлээс үзвэл манай улсад ХДХВ дохын нийт 281 тохиолдол албан ёсоор бүртгэгдснээс 13 нь энэ онд бүртгэгджээ. Бэлгийн замаар дамжих халдварт өвчний 42-оос 45% нь тэмбүү өвчин байгаа нь Монгол хүний удмын сангийн аюулгүй байдалд сөргөөр нөлөөлөх түвшинд хүрч болзошгүй эмч мэрэгчлэтнүүд сануулж байна. Одоо ер нь бол бэлгийн замаар дамжих халдвар бол нийт халдварын бол одоо 40% эзэлж байгаа. За ялангуяа халдвар түвшин дотроо. За тэмбүүгийн халдвар бол 40 нийт дотроо 38.8%-тай. За мөн за хүүтэн, за трихонозын халдвар гэж байдаг. За мөн ХДХ-ийн халдвар гэдэг. Насны хувьд бол харьцангуй залуучууд байгаа нь бол хүн амын одоо нийт залуучуудад эрүүл мэндийн боловсролын асуудлыг бол цогц байдлаар тавиад өсвөр үеийнхэнд нь бага наснд нь ялангуяа сургуулийн одоо алхангийнханд нь хичээл ордог багш нарт нь бол одоо мөн эрүүл мэндийн сайд боловсролын сайдын хамтарсан цогц арга хэмжээний үед бол хичээл орж байгаа эрүүл мэндийн боловсрол үүний хүрээнд бол харьцангуй сайжирж байгаа. Гэхдээ бид бүхэн бас багаас нь сайн хэвлэл мэдээллийг тав хүнтэй хамтарч сайн ойлгуулж өгөх юм бол ялангуяа тэр түрүүний өөрөө тэр шинжилгээг өгөөд өөрийгөө хамгаалж чадах юм бол өөр гэр бүхэн эрүүл байх нэг үндэс болж байгаа гэж байна. Бэлгийн замаар дамжих халдварт өвчний 40.3%-ийг тэмбүү, заг хүйтэн 33.3%, трихоноз 26.3%, за ХДХВ дох 0.1% тус эзэлж байна. За өвчлөл өмнөх оны мөн үеэс 4.3%-аар өсжээ. Өөрөө өөрийгөө оншилдог одоо тийм
шинэ одоо онцлогооны арга дэлхийн нийтэд одоо хэрэглээд эхэлсэн байж байгаа. Тэрийг нэвтрүүлэх тэдний дунд одоо идэвхжүүлэлтийн үйл ажиллагаа явуулснаа ерөнхийдөө төрийн одоо байгууллагын хүрч чадахгүй байгаа тусламж үйлчилгээг төрийн бас байгууллагуудаар дамжуулан хүргэхэд одоо эрх зүйн орчныг сайжруулах ийм одоо үйл ажиллагаануудыг бас хийх шаардлагатай байна. Хамгийн ихээр эмдэглэлд дагуулж байгаа асуудал нь бэлгийн замаа халдвар төвчнөр өвчлөгсдийн нас улам бүр залуужж байгаа юм. За энэ төрлийн өвчнөөс урьдчилан сэргийлэх, өвчлөлийг бууруулах хамгийн энгийн бөгөөд үр дүнтэй арга нь иргэд өөрсдийн эрүүл мэндийн боловсруулалтыг дэвшлүүлэх юм а. Мөн сайн дурын эрт илрүүлэх шинжилгээнд хамрагдаж байх ёстойг эмч мэрэгчлэнүүд хэлж байна. Хороо дүүрэг сумын багийн засаг дарга өөрийнхөө одоо орон нутагт төр шилжин байрлаж байгаа хүмүүсийг бол бүртгэж авч бас мэдээлэх ёстой. Тэмбүү бас энэ жилд нэг 40-50 төрөлхийн тэмбүүгийн тохиолдол илрээд байгаа нь бол маш харамсалтай үзүүлэлт. Хүн нэгэнд жирэмсэлсэн тохиолдолд жирэмслэхээс өмнө ч гэсэн жирэмсэлтэнтэй бэлдэж урьдчилан сэргийлэх үзлэгт орох ёстой. Өнөөдөр Монголын хүн ам хөдөлгөөнд хүн ам болж байна. Хичнээн шөнийн баар цангийн газар бий болж байна. Хичнээн шаардлага хангаагүй зочид буудал бий болж байна. Монголын эрчүүдийн 40 орчим хувь өнөөдөр хөдөлгөөнд хүн амд орсон байна. Энэ бүх асуудал бол энэ бэлгийн замын одоо аюултай халдвар энэ залуу хүн амтай оронд нийгмийн томоохон асуудал болсон гэдэгт бүх хүн анхаарлаа хандуулж хамтран ажилласаа л гэж энэ зориуд тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Бэлгийн замаар дамжих халдвар өчн хүний дархлах хомсны вирус, дархлын олдмол хомсны халдвар тогтвортой буурахгүй тархалт өндөр байгаа нь энэ асуудалд төр засгийн зүгээс онцгой анхаарч бодит үр дүнд хүрсэн ажил зохион байгуулах шаардлагатай байгааг харуулж байна. Бэлгийн замаар дамжих халдвар төвчнийг устгахад эрүүл мэндийн салбараас гадна хувь хүний эрүүл мэндийн боловсрол, ухамсар, хариуцлагыг дээшлүүлэх шаардлагатайгаас гадна салбар хоорондын хамтын ажиллагаа, бүс нутгийн түншлийг хөгжүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Бэлгийн замаар дамжих халдвартай тэмцэх хүн амаа хамгаалах үүднээс төр засгийн зүгээс онцгой анхаарч бодит үр дүнд хүрсэн ажил зохион байгуулах талаар байнгын хорооны тогтоол гаргах харууллаа. Улсын хурлын гишүүн Ундрагийн санаачлагаар нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцүүлгийг пүрэв гарагт зохион байгууллаа. За улсын хурлын дарга Зандан шатар улсын хурлын гишүүн Ундраа нарын санаачлал боловсруулж байгаа энэ хуулийн төслийн хүрээнд Монгол улсад аль бие усны үндэсний номын баярын өдөртэй болох юм. За ингэснээр нийтээр амрах өдрүүдийн тоонд өөрчлөлт орохгүйгээр жил бүрийн 5 болон 9-р сарын 3 дахь 7 хоногийн амралтын өдрийг үндэсний номын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлж байхаар тусалж. Дэлхийн нийтээр захим ном хэрэглээ нэмэгдэж байна. Номууд бол одоо уншдаг ном, сонсдог ном, үздэг ном гэх олон янз болж байна. Контентууд бол маш их өөрчлөгдөж байгаа. Каталог бас их өөрчлөгдөж байна тий. Тэгээ энэ цаг үед бол уламжлалт номын сангийн тогтчлт, хэрэглээ, номын фондын эргэлт, тэгээ сэтгүүл болон бусад захим хэлбэрийн одоо ном бүтээлүүдийг олонний хүртэл хэрхэн болгох вэ? Тэгээ унших соёлыг яаж улам илүү түгээн дэлгэрүүлэх вэ гэдэг энэ асуудлыг хэлцүүлэхэд ярилцж байна. Номын соёл ертөнцийн төрийн бас байгууллагаас санаачлал үндэсний номын баярын өдрийг жилд 2 удаа буюу хавар намар зохион байгуулдаг болоод өдгөө 13 дахь жилтэйгээ золгож байна. За энэ хугацаанд олон бэрхшээлтэй тулгарсны хамгийн энгийн жишээ нь өдөрлөг зохион байгуулах газрын зөвшөөрөл байсан байна. За олон нийтэд зориулсан соён гэгэрүүлэх, ном уншдаг соёлыг дэлгэрүүлэхэд үндэсний номын баярын өдрийг хуульчлах нь чухал ажил бүтэлтэй болохыг зохиолч судлаачид санал нэгтэлж байна. Энэ номын баярын ач холбогдол нийгэмд ямар үр өгөөжтэй байгаа вэ гэдэг нь ер нь бол сүүлийн 13 жилийн турш бол нийгэм тогтсон, иргэд ном уншдаг болсон, тодорхой хэмжээгээр унших соёл бол тогтож тэгээд нэм хөвшил үүсчихэд байна л да. Тэгэхээр энэ хөвшсөн өдрүүдийг л ерөөсөө л хуульчлаад өгье гэсэн асуудал байгаа. Бид нэр сүүлийн жилүүдэд номын баярыг хийхдээ тодорхой хэмжээний талбай судалж гэдэг юм уу, тодорхой нэг зөвшөөрлөг өгөхгүй ч гэдэг юм уу, олон улсад номын баярынхаа цаг хуваарийг зарлах гэхэд нөгөө тогтсон өдрүүдэд яг эрт тэм одоо тодорхойлж чаддгүй шүү дээ юм уу. Энэ бэрхшээлүүд байсан бол энэ хууль одоо хилцэгдээд батлагдахаараа одоо тэр бэрхшээл байхгүй болохоос гадна бид нэр олон улсад номын баярынхаа зарыг түгээн олон улсын номын баяруудад одоо сонирхогчдыг Монгол улстай ирээрэй гэж өрнөж гэдэг юм уу те олон талын ач холбогдлоо. Дэлхийн хэвлэлийн нийтлэг зах зээлд 814 мянган хэвлэлийн компани байдаг. За энд жилд 103 тэрбум орчим $10 эргэлддэг том зах зээл юм. За бүгд найрамдагчдад ард улс жилдээ 470 гаруй мянга, Америк нэгдсэн улсад 379 мянган шинэ нэр төрлийн ном хэвлэгддэг. За харин Монгол улсын хувьд өнөөдрийн байдлаар бүртгэлтэй 40 хэвлэлийн компани
үйл ажиллагаа явуулж байна. За тэд жилдээ 87 орчим тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн хэвлэдэг. За үүнээс 27.3 тэрбум төгрөгийн борлуулалт хийгддэг байна. За энэ салбар 4,000 орчим хүнийг ажлын байртаа байлгадаг. Жилдээ 15,000 орчим нэр төрлийн ном зах зээлд идэвхтэй худалдаалдагаас жилд дунджаар 600 гаруй нэр төрлийн ном шинээр зах зээлд гардаг гэсэн судалгаа байдаг. Төрөөс үндэсний утга зохиол хэл соёлын салбарын хөгжид нэгдсэн бодлого дутагдж байгааг тэд хэлж байна. Энд чинь одоо бид хэдийн л нэг ном зарах гэдэг ажил биш. Дөрвөн энэ сайхан илтгэгчийн хэлснээр эн чинь үнэхээр ийм асар том соёлын ажил шүү дээ тий. Тэгээд бүгдээрээ зөвхөн нэг удаа нэг ингэж цуглчаад биш. Үргэлж энэ номын баяртаа болон энэ ном соёлыг түгээх үндэсний орон зохиолыг хөгжүүлэх гэдэг айгүй том айс ав штэ энэ чинь. Эннийхээ төлөө үргэлж сэтгэл нэгтэй байцгаая. Монголд утга зохиолын дэд бүтцийг боловсронгуй болгох энэ л чухал юм байна. Энэ юу хэлж байгаа юм гэхлээр ердөөсөө номыг тойрсон одоо бүх тэр нөхцөл энийг сайжруулах. Энд бол одоо тэр зохиолчд уран бүтээлчдийг дэмжих асуудал, номын сангийн оролцоо, энэ утга зохиол номыг хүнд хүргэх, уншигчтай болгох энэ асуудал, төрийн бус байгууллагуудын оролцоо, төрийн оролцоо гэдэг энэ бүгдийг бид нэр иж бүрэн авч үзэх ёстой юм байна лээ. Тэгэхгүйгээр энэ явахгүй. Номын уншигчдынхаа энэ номоо авагчдынхаа судалгааг одоо бид бас хиймээр юм да гэж би бас боддгийн. Яагаад ном авахгүй байгаа юм? Авбал яагаад авч байгаа юм? Ном уншвал яагаад уншихгүй байгаа юм? Уншдаг бол яагаад уншиж байгаа юм ч гэдэг юм уу? Энэ судалгааг авч одоо бид бас одоо энэ улс төрчдийн одоо юуны судалгаа хийх гэж зөндөл авах юм байна шүү дээ. Гэтэл уншигч гэдэг бол Монголын соёлыг бас авч явж байгаа шүү. Бид хэдхэн одоо нэг зохиолч орчуулагч байдаг юм уу, түүхч, судлаач байдаг юм уу, Монголын соёлыг авч яваа юм биш шүү. За энэ удаад үндэсний намын баярын өдөртөө болох асуудлыг хөндөж байгаа ч үүний цаана хэл соёлоо түгээн дэлгэрүүлэх, за олон нийтийн соён гээгэрүүл, зохиолчдын уран бүтээлийг олон улсад сурталчлах, уншигчдыг багаас нь бэлтгэх, за номын зах зээлийг хөгжүүлэх, татварын орчин сайжруулах зэрэг олон асуудлыг төрийн бодлого дэмжлэгтэйгээр шийдвэрлэх шаардлага зайлшгүй байгааг хөндөж ярилцсан юм а. Улсын хурлын нэгдсэн чуулганаар Монгол Улсын их хурлын 2019-с 2024 оны стратеги төлөвлөгөөг батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцлээ. Улсын хурлын дарга Зандан шатар бүгд найрамдах Польш улсын Семийн дэд маршал хатагтай Малгажота Кошевска хүлээн авч уулзлаа. Улсын хурлын гишүүн Ундрагийн санаачлагаар үндэсний үйлдвэр ба экспорт эдвэрт хилцүүлэг боллоо. За хилцүүлгээр Монголын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд бараа бүтээгдэхүүнээ экспортод гаргах боломж олон тулгардаг бэрхшээл. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төрийн бодлого, зээл тусламжийн талаарх асуудлыг хөндөж ярилцлаа. Улсын хурлын гишүүн Пүрэвдорч нэмэгдсэн үртгийн албан татварын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын дарга дүрхэн байрлаа. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооноос энэ сарын 24-нд усан замын тээврийн тухай хуулийн хэрэгжилтийн талаарх ерөнхий ялалтын сонирхлыг зохион байгуулахаар болж байна. За оролцох хүсэлтэд төрийн болон төрийн бус байгууллага хуулийн этгээд хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөллийг энэ сарын 20-ны өдрийн 15 цаг хүртэл бүртгэнэ. Улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг нэвтрүүлэг танд хүрлээ. Анхаарал хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.